Хамгийн анхны удаа 2009 онд найз охинтой болж үзээд тэгээ салаад тэгээ би оюутан болдог байхгүй 11 онд. Тэгээ оюутан болохдоо яг ингээд эхний өдрөө ингээд бөөнөө цуулж муулдсан шүү дээ. Тэгэл ингээд нэг нэгс ич бичээл. Тэр байжсан чинь нэг айгүй тийм дажгүй охин байсан. Тэгэл баруун шууд анхныхаа харцаар дурлж уурлаа. Тэгээд яг тэр охин дурлахад бүх юм л нөлөөсөн л дээ. Царайн ч өрхөн байсан. Би энэ гэхдээ би энэ бол яг би энэ бол амар гоёсон. Тийм уучлаарай. Тэгтээ чи энэ үзгүй хаагшаа. Би энэ бол амар гоёсон. Тэгэл вау гэлтэй. Тэгэл амар төсөөлж мөсөөлөл тээ. Төсөөлнө гэдэг нь ойлгож байгаа шүү дээ. Залуусаа. Тэгэл орой олон боож бодох. Вау энэ охинтай л өрхчүүл хэвээр нэрээ. Амдрал гоё болох гэж шүү гэлтэй. Тэгэл за яаж хийж байгаа те энийг гоё ингээд хэвээр нэрээ. Ажлын төлөвлөгөө олгоод тэг би энэ охиныг өөр юм болгоно гэж бодоол. Боцсон. Тэгээ нэг өдөр өнгөрөө, хоёр өдөр өнгөрөө. Тэг өдрүүд нь ясаар агаад 4 жил өнгөрөө. Төгсөг болоо. Тэг байхгүй. Тэг өдөр охинтойгоо үерхээгүй шв. Тэг яагаад вэ гэсэн чинь ингэсэн аахгүй. Уу нь бол одоо бол ингээл чи шууд ингээл очоод ингээл нүд мөдрөн харж байгаа л те. Аста нэрэ чи би чамгуугаар бол энэ амьдрал өстой хэцүү байна. А юу гэдэг чинь те амар амар юм яриад гой найрж болно шв те. Тэгсэн чинь би тийм хийвээгүй. Би юу хийсэн бэ? Миний план юу хийсэн бэ гэсэн чинь зүгээр найз нь болоод тэгээд үерхнэ гэдэг төлөвтэйсэн. Тэгтээ тэгээд те тэр чинь friend zone болно гэж ярьд нь штэ. Би өөрөө өөрийгөө friend zone-д маяг хийц байхгүй. Би өөрөөсөн чи яг одоо бит хоёр гайгүй найз удаал та. Тэгээд би асуусан ах чи тухай тэгээд яа наа сонирхох гэсэн чинь чи өөрөө тийм миний найз болчих штэ гэдэг жаах байхгүй. Тэнгүү тэгэл за нэрээ тийм ч юм уу дөө гэл. Тэгээд би лаг ингээд найз болоод амар те амар олон жил ингээл баян хамт гэр мэрлүүн алхаж өгч юм уу л те ингээл шүн мөн хамт алхахаар очиж авч маавал өдрөө олон заавал юм яриал баахан баах юм хийгээл те тэгэл ууж үзэж юм үзэл тэг байхгүй те би ингээд сандраа салхлаа юу ч хийж чаддгүйс амар сайн тэг хамгийн гоё нь юу вэ гэсэн чи манай хамгийн сайн найз над руу бичсэнэ чи энэ охиныг таньд өглөө гэд те ингээд чи нөгөө сайн хүн ч юм уу те гэж те аа манчаа харин бичээд эхэлсэн ш нь за хэтэрдэ байхгүй тэгэхээр аа за гэдэг. Тэгэл байж байжснаа. Би тэгээд Канада яваад гисэн. Тэгэл Канада явж исэн чинь найзаа би энэ охиныг ч үнсчихсэн шít. Одоо өөртөө юу ирэх гэж байгаа чи зөвшөөрөх үү гэж авдیں۔ Тэгэхээр одоо тэгээ нэгэн л одоо тэг үнсэлч үнсэлцээ. Одоо тэрнээс их юм болсон байх уу? Тэгэл тэр мэрийг намаа бодоод хэлээг байх миний найз тий бас намаа бодоо. Тэгэл за гэл. Тэр бүрий үнэхээр бүтээгүй шít. Бас тэр өрч бүтээгүй. Тийм болохоо би хочсон. За баялаа.